Гарын дээр ингэ тавиад доошо дарлах гараад ийшүүл шүү дээ. Яг тэр үед нь ингээ бүр амар хөнгөө орно. Та нар сайн анзаарч үзэх юм бол бүр маш хөнгө. Энийг энэ дээр тавилаа. Доошо нэг зарлах чиг тэр гараад тийм буулгаад. Ингээ дарлаа. Энэ. Юу юу толгой заа авах хийж чинь. За, энийг ингэж би барилаа. Чи гарч болох унах гэдэг ингэж очдог хүн гэж байх уу чи. Ингээд нэг чангалаад энэ гар гарч ирж байгаа юм байна тий. За, энийг доошо дарлах хүн гар, доош дарах хүн гараа явах. Тийш яг сөхөг агшинд энэ хойлогоо хүлээ авах юм шүү дээ. Сөхөг агшинд хойлогоо хүлээ авах нэг орно. За, нөгөө нэг зүйлийг хөрөн хөлөг хүмүүсийг халж байгаа хонглоо гэдэг шүү дээ. Тэр ингэж халж байгаа ч бол учиртай. Энэ гараа энэ талаас нь оруулна. А тэгээд энэ ингэж авчих шин. А энэ гар, хоёр гар ингэ байж шин. Энэ гарыг энэ эндээс оруулаад тэгээд энэ. За, илүү бүсийг сэлгэж чинь, барьц сэлгэж чинь. Одоо хүүнээс харахад ингээд сэргээд байгаа шиг харагдаад биш үү? Тэр чинь зоригтой байх шүү. Энэ рүүгээ ойртуулаад энийг явуулаа. Энийг ойртуулаад бүр эндээс авангуудаа ингээд авчих гэж. Хамаагүй ойрхон гэсэн юм тий. Ингээд энэ рүү ингээд зүтгэхээр чи одоо сэнжиг авах гэдэг шиг гар ингээд яг энэ сэнжиг ингээд өгч байгаа хуураад ингээд жоохон ингээд зүтгэх хүн гар чи хүчээр ингээд сурах сэнжиг авах гар арай шүү. Яг тэр авчих байх. Сууд орно шүү. Одоо сэнжигийн хүндээ ингээд өгөх гээд байгаа байхгүй. Гэтэ арай хомж болохгүй. Одоо ингээд үлхэн шүү дээ. А тэгэхээр энэ гар ингээд яг орох авцлаа байх гэсэн яг вэ? Сугамдаа суух юм шүү дээ. Түүнээс бол ингээд үүж явахгүй. Дараа нь үлхээ. Тэр гар сэнжиг явуулах. Ингээд надаас явж хүч чадахгүй. Хонгоцох юм шүү дээ. Аа Зүгцэн дараа бол. Тэгээ хэрвээ энийг ингээд авчих юм бол байна шүү дээ. Авчих юм бол одоо хад молох ч юм уу ихгүй хонгоц. Тэгэхээр яг өгч байгаа шиг хуураад наач авахгүй авах сумаа дайлаа. Энэ их шүү. Энэ их. За, нөгөө дөрөв төвлөр нь юу гэхээр ингэж авлаа, ингэж аваад хойшоо ингэж батгах шүү дээ. Батангуудаа бүр шууд барьцаа. Шууд ахраа муу ингэж орчих. Бас юм. За, одоо би араас нь. Энэ хэрэг би дөрөвдүг та шууд хонголдох тийм. Тийм бол илүү а нөгөө хүнээ оруулах бол илүү их юм. Найдвартай болно шүү. За, би ингэж орлоо тийм. Давлах энэ. Энэ илүү найдвартай. Илүү бүсээ тавиад шилжүүлээд онгороо шилжүүлээ. Энийг би ханж авлаа. За, энэс зөвхөн орлоо. Дараа энэ гарыг тавиад яах вэ? Хонголдоо. Нөрөө. Энэ гарын дээр ингэ тавиад. Доошо дарлах гараад ийшүүл шүү дээ. Яг тэр үед нь ингээ бүр амар хөнгөө